40년인가 탈바야 세인들 다 одоо мал амьтнаас хамгаалах тал дээр бол одоо энэ одоогийн байдлаар энэ орсон цас нь бол амьтнаас хамгаалах ой хорийн төмөр болон амьтнаас хамгаалагдах бас нэг хүчин зүйл нь болдгоо. Түлийн жилүүдэд ханухаа группийн зүгээс бол триплангийн тийм их хамтар тэр бас байгуулгыг дэмжин Монгол улс сэтгэлжлэлтэй тийм төвөл ажиллагааг үйл явуулж эхэлж байгаа нь бол зөв зохистой бөгөөд цаашдаа шинэ ажлыг хөдөлгөөлөх юм ахтай байж байна. Сэгэ гоцоосо бонэн аги наводри тал хара고 있는 트리플랭의 태양의 숲입니다. 여러분들이 보낸 나무가 몽골의 사막화를 방지하여 주었고 지구의 온난화까지 해결하고 있습니다. 이렇게 세상의 변화에 여러분들 동참해 주셔서 감사합니다.